Хай хай. За ямар ч гэсэн энэ бичлэгэн дээр юу гарах тухай товчхан яриа гэж бодож байна. Энэ өдөр би гадуур нилээн их явсан. Энэ өдөр бол айгүй хэм хийсэн. Найзтайгаа уулзч кофе уугаад, найзтайгаа хоолн ороо, тэгээд найзтайгаа дахиад парк ороод, тэгээд хүүхдүүдтэйгээ паркнд тоглоод өртөөлаа. За ер нь бол тэгээд энэ өдөр дууссан. Тэгээд үүний дараа нөгөө парк дээр Digital Nation 2021 болсон шүү дээ. Тийш очиад ингээм хийд нүм жоохон бичлэг хийсэн байгаа. Тэр дүрсэн тат гарна. Тэгээд амаг амир солог хэрглэж ин гэдэг юм. Гэхдээ би одоо солог хэрглэхгүй ярьж байгаа сонно. Би одоо Централ Таврын 3 давхарт явж байна. Айзага хүлэнгээ. Энэ хаваар яваад шопинг хийгээд тэгээд room book order гэл номын автомат номын биш үлээ. Номын автомат машин гэх юм. Тэр эдрийг харуулсан байна. Тэгээд Централ Таврын ингээл урд зогсож байгаад ер нь ал иргэн тойрны харахад бол хотын төв бол аюу гоёлаа гэж хэлээ. Тий. За одоо шууд парк орё. Паркт нэрээ хүүхдэд дагуулж яваад гоё тоглоом дээр чадвал тоглоулъя гэсэн чинь заавал метр хэмжээний хүүхдүүд тоглоом дээр тоглолт 6 наснаас дээш настай хүүхдүүд. Тэгээд ерөөсөө ажиллахгүй байгаа тоглоомнууд дээр хүүхдүүдээ суулгаад жоохон бага юм чинь гоё зургуудыг авч өгье гэхэд зургууд өгсөн. За. Сано! Сано! Биний ч гэсэн толгой хэрэгж байна. You have ya? Robin, come on. Oh, you are. Yes, I'm You are the new one. I'm the one. Go, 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 Яах юм бэ? Хамгийн ардны сууч. Хамгийн ардны сууч. Яах юм бэ? За зэрэг гэсэн сууч дээр сонгох юм гээд цагаараа зэрэг гэсэн сууч дээр сууч. Дижитал нэш 2021 дээр очиод үзье. Яг юу болох талаар би сайн мэдэхгүй байгаа. Гэхдээ очиод яаж хэцүү болох вэ? Хартай. Одоо би ингээд бэлэн болсон нэг юм санах гэж байна. Тэгээд чадвал нэлээд нэг амжилт хийгээд төсөөдөө нэгтгээд тэгээд та одоо ингээд үзэх байх. Гэхдээ чадахгүй ч гэж боддог. Харуулсан болох юм. Бай. Энэ опцион зэрэг байна. Дараа энэ зургийг үзсэн тухай болсон. Ей. За тэгээд гараад явсан. Зам төвчрэлтэйсэн болохоор алхсан. Гэрээс угаас ойрхон юм чам. Тэгээд харанхуу болцсон хамаг гэрлүүд нь нассан. Ер нь бол
их гоё л харагдаж байсан яг тухайн үед бол. Тэгээ яг ингээд дэлгэцээр ингээд камерны цаанаас үзэхээр нэг тийм хитрхээ харанхуу харагддсан байна. Тэгээ ер нь бол парк дээр очиод яг ямар мэдрэмж төрсөн бэ гэхээр нэг тийм худалдааны гудамж, шүний худалдааны гудамж, өөднөрөө бас гэрэлт гудамж гэтэр шиг яг айгүйх бизнес үүсгэсэн. Тэгээд хүмүүс одоо яг юу дий ковидтай байхад их хүн цуглуулад айгүй зохион байгуулалтгүй байлаа ч юм уу амар их шүмжүүд үүсэжсэн шүү дээ. Гэтэл яг уу шүмжлэлтэй тал бол байсан баг. Гэтэл очиход бол за жижиг бизнесүүд бол яг тухай бүрт ингээ бизнесээ явуулж байгаа. Дээрээс нь хамгийн гол нь одоо шин бизнесүүд одоо өөрсдөө танилцуулаад тэгээ яг тухай өдөр ингээ оншуул зарлаад тухай өдөр одоо үйлчлүүлэл бүртгүүлэл одоо ийм оншуултай байгаа. Эсвэл одоо манайх ийм үйл ажиллагаа явуулдаг. Ийм жижиг төсөн ийм одоо компани байгаа гэдгийг хүмүүс нэх их мэдгүй шүү дээ. Тэгж яхад айгуу сайн дэлгэрэнгүй мэдээлэл өгөөд тэр нь айгуу юу гэдэг магтууштай байсан. Тэгээ хүмүүс яг үнэнд очих болохоос шатсны дараа бол биднэрийн мэдгүй айгуу олон гойгой компаниуд бол байдгийг очиход бол харах боломжтой байсан. Тэгээд мэдээж ингээд жижигэн компаниудаас гадна том том компаниудаас ингээд өөрсдийн асрыг бариад тухайд урамшуул зарлаач юм ингээд танилцуулж байгаа нь үнэхээр одоо гэрээс гараагүй амар утсан байгаа юм уу гэдэг нь хэрнээ бол байсан л байсан шүү. Application танилцуулсан юм хоёр том асар гарсан байсан. Янз бүрийн application-ууд, бизнесүүд танилцуулсан. Тэгээд энд явж байгаа талхлаар ингээ Гонконгт одоо юу гэдэг парк орохдоо ямар нэгэн газраар үйлчлүүлэхдээ музей үзэхдээ ч гэдэг юм ингээ дандаа зүгээр уцнасаа QR уншуулаад ямар ч билет одоо хэвлэх шаардлагагүй. Дээрээс нь очиод хаасан болов байх болов үгүй болов ямар ч тийм эргэлзээ байхгүй. Яг одоо тикет авсан бол утсан дээрээ зөвхөн QR уншуулаад явж байсан. Яг тэрэн шиг одоо ингээл бүх аппликейшнууд QR код гаргацсан. Тэгэл бүх хүмүүс утсаа ил гаргаад барьцсан. Тэгэл камерасаа л QR нэршүүлэл тухайн аппликейшн мэдээллийг тэр дор нь шууд утсаараа хараад тэгэл татаж авахгүй лавал ингээл шууд одоо жигэл дижитал шилжилтийн үед ирсэн юм шиг л байсан. Тэг би болохоор асраар явж байгаа нэг тийм аппликейшн дээр таарсан. Momade гэд тэр нь болохоор гэртээ суудаг эйжнэр эсвэл оюутан залуучууд ер нь давхар ажил эрхлэхийг хүсэж байгаа хэн болгоонд энэ аппликейшнийг татаад 30 сая төгрөгөөр өөртөөх нь хэрхэн яаж ажиллах ёстой тухай одоо гэдэг юм уу тэр сургалтанд хамрагдаад за тэгээд сургалтын цусныхаа дараа ер нь бол тухайн аппликейшний ажилтны болчих жоо гэсэн үг. Тэгэл тухайн аппликейшн руу ингээл ямар нэгэн ажлын санал ирэх юм бол одоо ингээд ажил одоо би ямар нэгэн контент хөгжүүлээ эсвэл одоо хүүхд тасрын ч гэдэг юм уу бүх төрлийн ажлуудыг ингээд аваад хийх боломжтой тийм нэг хөрх апптай танилцсан. Тэгээд одоо болохоор яг нөгөө хүмүүсийн аим бахан шүүмжлээд исэн дронтой үзүүлбэрэн. Тийм дронтой үзүүлбэрт болохоор ингээд хэд хэдэн хөрхэн дүрснүүд ингээд гаргасан. Тэгээл амхандаа ингээл амар гоё ингээл шилжилт мэлжилтийн гоё хийгээл тэгээл гэрлийнхаа өнгө бүдгийг тохируулаад энэ л айгүй хичээсэн юм өнөө угаасаа ийм юм Монголд байхгүй хийж байгаагүй хийж ина гэдэг чинь л болж байгаа байхгүй юу. Ер нь л яг очиод харахад бол айгүй хөөрхөн л байсан шүү.